Цухал хөдлөөд байх юм одоо ярихаас. Гэр хорооллын айлууд 1 литр усыг 2 төгрөгөөр худалдаж авдаг. Тэгэхээр 5 тонн усыг хэд 10,000 төгрөгөөр худалдаж авна. Тэгтэл портер ачаа 70 мянгаас 150 мянгаар зөөгддөг шүү. Гэр хорооллын айлууд бол мөнгөө төлөөд усаа авдаг. Орон сууцны айлууд усаа хэрэглэчхээд дараа нь мөнгөө төлдөг. Тэгтэл төлбөрөө төлөхгүй. Хэрэглэсэн бол манайхаан төлбөрөө төлж хэвшил. Манай хотхоны лифтэн дотор усныхаа төлбөрийг, сөхийнхөө төлбөрийг төлөөч ээ гэсэн чинь 300 хэдэн мянга, 500 хэдэн мянга, 800, бүр сая гарцсан айлууд байж байгаа. Тэд нарыг ингээд утасны дугаар нь тооттой бичсэн л байл л дээ. Гэхдээ зөвхөн би хотхоноо хэлээгүй шүү. Орон сууцнд амьдарч байгаа та усаа зохистой хэрэглээд хэрэглэсэн бол төлбөрөө төлдөг бай л даа л гэж байгаа. Ерөөсөө л ингээд төлбөрөө төлчих л дөө, төлдөг болчихъё л доо хэдүүлээ. 21 мянга реалити шоу 3 дугаар сарын 30-наас өдөр бүр 21 цагаас.